Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлттэй уялдуулан авах харах хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хаврын чуулганы төгсгөлд баталсан. Энэ хүрээнд хуульцсан үндэсний хүрээлэнгийн барилгыг 8-р сарын 1-ээс өмнө улсын хурлын тамгын газарт шилжүүлэхээр болсон юм. За үүнтэй холбогдуулан зарим хуульчдын байр суурийг сонслоо. За үндсэн хуульд өөрчлөлт оруулж улсын хурлын гишүүдийн тоог нэмсэн. Үүнтэй холбоотойгоор 2024 оны улсын хурлын сонгуулийн дараа 126 гишүүнийг төрийн ордонд хэрхэн багтаах вэ гэсэн асуудал үүссэн. За үүнтэй холбоотойгоор төрийн ордны баруун талд байрлах хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа хуульцсан үндэсний хүрээлэнг татан буулгаж чиг үүргийг нь улсын хурлын тамгын газарт нэгтгэх шийдвэр гаргасан юм аа. Улмаар тус хүрээлэнгийн байрыг эх 8-р сарын 1-ний дотор улсын хурлын тамгын газарт шилжүүлэн өгөхөөр болжээ. Энэ тухай хаврын чуулганы сүүлийн өдөр хууль зүйн дотоод хэргийн сайд уншиж танилцуулсан. Хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа хуульцсан үндэсний хүрээлэнгийн барилгыг улсын хурлын тамгын газарт шилжүүлэн авах арга хэмжээг 2023 оны 8-р сарын 1-ний өдрийн дотор авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын Засгийн газарт мөн тогтоол батлсантай холбогдуулан хууль зүйн үндэсний хүрээлэнгийн албаагчдын цалин хөлстэй холбоотой 2023 оны 7-р сараас 12-р сарын зардлыг өмнөх түвшинд нь тооцож Монгол Улсын их хурлын даргын 2023 оны батлагдсан төсвийн багцаас санхүүжүүлэх арга хэмжээ авахыг тус тус даалгасан болно. Хуульцсан үндэсний хүрээлэнгийн байрыг энхүү улсын хурлын тамгын газар шилжүүлснээр тамгын газрын зарим ажилтнууд тус хүрээлэнгийн байранд сууна. Харин улсын хурлын 126 гишүүний зарим нь тамгын газрын ажилтнуудын сууж байсан өрөөнд орно гэсэн үг. За байраас гадна чиг үүргийг нь улсын хурлын тамгын газарт нэгтгэхэр болсонтой холбогдуулан зарим хуульч өмгөөлөгчийн байр суурийг сонссон юм а. Гүс засаглалын хэмжээнд тийм ээ засгийн газрын одоо төвшөнд практик төвшөнд бол одоо бас хууль тогтоомж хэрэгжилтийг бас хяндаг судалгаа хийдэг энэ бодлогын бас олон жил явсан институт ингээд бас өөр байгуулттай нэгдэж байгаа нь бас одоо бас ямар үр дагавар үүсгэхийг хэлж мэдэхгүй ер нь бол бас энэ гүс засаглалаа энэ одоо бүтэц байсан бол бас илүү үр дүнтэй байх ч бас үгүйсгүй хамгийн гол нь одоо мэдээж энэ тооцоо судалгаатай шийдвэр гарсан уу тийм ээ а энэ асуудал маань практик цаашдаа ямар үр дагавар үзүүлэх үү гэдгийг бол бас одоо тодорхой цаг хугацаа харуулах байх гэж бодож байна. Тэгэхээр энийг бол татан болох шаардлага бол байгаагүй. Яг энэ институтийн өшөө цааш нь яаж хөгжүүлэх үү, өшөө яаж чадварчлах үү гэдэг асуудыг ярьсан бол илүү бас үр дүнтэй байх байсан гэж ингэж харж байгаа. Тэгэхээр тэр шилжүүлэх ажил нь бол би бол бас яг тэр байртай холбоотой асуудал гэж байлгсан. Гэхдээ би тогтоолыг аль бие сурвас уншиж хараагүй учраас тэрийг сайн одоохондоо мэдэх боломжгүй байна. А тэр хуульцсан үндэсний үр хөвөл бол хэвийн үйл ажиллагаа явуулах нь тогтоол өмнөх тогтоол өчн бол хэвийн үйл ажиллагаа өмнөх хэлбрээр явуулах тийм тогтоол гарсан гэж сонссон байна. За хуульцсан үндэсний хүрээлэн улсын хурлын харин шилжүүлэх асуудал яригдахад зарим гишүүдийн зүгээс эсэргүүцэж байгаагаа илэрхийлж байла. Тухайлбал хуульцсан байгууллагын дарга энх баяр чиг үүргийн шилжүүлэхтэй гол биш зөвхөн хуульцсан үндэсний хүрээлэнгийн байр газрыг авах зорилгоор л уг асуудлыг баталж байгаа юм гэсэн байр суурийг илэрхийлснийг сануулъя.